За та бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За нийт онцгой комиссын шуурхай штабаас мэдээлэл хүргэж байна. За өнөөдрийн байдлаар нийт онцгой комиссын шуурхай штаб нь цар тахлын үеийн эрсдлийн системи удирдлын системд ажиллаж үр гүйцэтгэж ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар нийт онцгой комисс болон дүүргийн онцгой комиссын шуурхай штабт нийт 26,000 гаруй төрийн албан хаагчд үр гүйцэтгэн цар тахалтаа дэмжих хариу арга хэмжээ авах ажилтгийг зохион байгуулан ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар нийт лотын хэмжээнд хүнсний хангалтын нөөц 4000 гаруй аж ахуй нэгж байгаа дотор бид судалгаа хийж ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар бол хүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн бид одоо судалгаа хийж байгаа үзүүлэлтэн дээр ер нь бол одоо 35-аас 120 хоногийн нөөцтэй гэсэн судалгааг бас бид гаргаж ажиллаж байна. За ер нь бол хүн амыг усны хангамжаар хангах чиглэлээр нийт 327 ус төгөөргүүдээр бид одоо энэ өдөр бүр тогтмол одоо энэ усны хангалтыг үйл ажиллагааг зохион байгуулж ажиллаж байна. За мөн одоо энэ нийтийн тээврийн үйлчлэгийг бол бид 92 чиглэлд өдөр бүр 850-аас 870 автобусыг гаргаж за иргэдийг одоо бас ажил төрөлд нь үйлчлэгэнд нь хамруулах энэ ажлыг бол тасралтгүй зохион байгуулалтыг хангаж ажиллаж байна. За ер нь одоо бүгдний удирдлаг гэсэнтэй холбогдуулан бас энэ иргэдийн энэ сайжруулсан төсний хангалтыг сайжруулах чиглэлээр бид бас энэ 5 дахь төлөв социал компани баруун зүүн үйлдвэртээ бас хамтран ажиллаж байна. За бид өдөрт дунджаар 2500-аас 3000 орчим тонн сайжруулсан төсний нөөцийг бүрдүүлж энийг бол тээвэртийг зохион байгуулж байна. Одоогийн байдлаар нийт лотын хэмжээнд сайжруулсан төсний дутагдал байхгүй тодорхой хэмжээний нөөцийг бүрдүүлэн бид бас энэ цаашид одоо энэ хүүтэргийн үед одоо халдварчлалыг хангах мөн одоо иргэдийнхээ бас энэ төсний одоо хэрэглэг хангах чиглэлээр бас бэлтгэн байдлаа бас ингэж хангах үүрэг гүйцэтгэж байна. За ер нь одоо нийт лотын хэмжээнд нийслэлийн шуурхай штабаас автоерийн шалган нэвтрүүлэх товчод дээр бас хяналтыг тавьж ажиллаж байна. Ялангуяа энэ баруун талаас ирж байгаа автоерийн шалган нэвтрүүлэх товчоо буюу одоо сонгон айхын дүүргийн баруун төрөн эмэлт за Чингэлтэй дүүргийн гүнд гэсэн энэ хяналтын боостууд дээр бид бас энэ гарч орж байгаа тээврийн эрслийн хөдөлгөөн болон за Үлзийт за Баянзүрх Налаах Баганга Багнуур гэсэн дүүргүүдээр бол биднес бас энэ хяналтыг ажиллаж байна. За ер нь бол одоо Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссаас гарсан шийдвэрийн хүрээнд бид одоо хотоос гарах хэрэг дээр бол хязгаарлалт хийж ажиллаж байгаа. За ялангуяа одоо энэ хотоос гарах хэрэг бол одоо бүх төрлийн тээврийн үйлчлэгээ буюу ачаа тээвэр, за хүнсний хангамж үйлчлэгээ, за эмийн хэрэгслийн үйлчлэгээ, за шатхуун одоо борлуулалтын үйлчлэгээ, мөн стратегийн одоо чухал ач холбогдлын бүтээн байгуулалтын одоо үйл ажиллагаанд оролцож байгаа энэ ачаа тээврийн үйлчлэгийг бол бид одоо саадгүй нэвтрүүлж байна. За мөн хот руу орох одоо энэ хөдөлгөөн дээр бол зөвхөн одоо энэ хотын аяктай иргэдийг нэгдүгээр, хоёрдугаарт одоо бас энэ ачаа тээврийн үйлчлэгийг бол бид одоо саадгүй нэвтрүүлж байна. За гуравдугаарт одоо энэ иргэдэд зайлшгүй одоо орж ирэх шалтгаантай одоо гачид гарсан энэ одоо нөхцөл байдлыг үнслээд энэ чиглэлээрээ бид иргэдийг хот руу нэвтрүүлэх ажлыг зохион байгуулж ажиллаж байна. За ер нь одоо энэ өчтөр буюу 17 оноос эхлээд бид одоо энэ сонгон айрхан дүүргийн баруун туруу эмээлт Чингэлтэй дүүргийн гүнтер одоо нэвтрж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөн дээр бол тодорхой хэмжээний бас нэлээд хатуу чанга хязгаартыг тавьж байна. Ялангуяа одоо энэ Дархуул аймаг Сэлэнгэ аймгаас ирж байгаа тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг бол оруулахгүй байх энэ одоо чиглэлийг бас холбогдох байгууллагууд нь өгч үүрэг чиглэлээр одоо ингэж хангаж ажиллаж байна. За өнөөдрөөс эхлэн буюу одоо энэ 11 сарын 18-ны өдрөөс эхлэн нийслэлийн засаг даргын захирамж гарч байгаа. За өмнө мөрдөжсэн нийслэлийн засаг даргын А 1242 дугаар захирамжаар бид одоо энэ тээврийн хэрэгслийн одоо цагийн хуваарьд өөрчлөлт оруулаад өглөө 6-аас өглөөний 10 цаг хүртэл орой 17-оос 22 цаг хүртэл одоо явж байсан энэ цагийн хуваарьд өөрчлөлт оруулж өнөөдрөөс эхлэн өглөө 7 цагаас 10 цаг хүртэл орой одоо 17 цагаас 20 цаг хүртэл одоо энэ тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг одоо нэвтрүүлэх юм чиглэлээр хандж байна. Бусад хугацаанд бол ямар нэгэн тээврийн хэрэгсэд одоо иргэдийн хөдөлгөөнийг бол хориглож байгаа гэсэн юм шийдвэр гаргаж байна. За мөн үүнтэй холбогдуулан одоо энэ хүнс борлуулах түгээлт хийж байгаа үйлдвэрлэлд явагдж байгаа супермаркет болон хайпермаркет худалдааны төв мөн одоо томоохон одоо энэ зах худалдааны төвүүдээр бид одоо бараа бүтээгдэхүүний түгээлтийг шөнийн цаг буюу одоо 22 цагаас өглөөний 6 цагт одоо энэ зүний татаа авалтыг хийх ажлыг одоо зохион байгуулахаар одоо ингэ төлөвж ажиллаж байна. Тэгэхээр энэ иргэд аж ахуй нэгж байгууллагад одоо анхааруулж хэлэхэд ер нь өглөөний өдрийн 10 цагаас 17 цагийн хооронд бол нийт хотын хэмжээнд бол хөдөлгөөнийг бол бид одоо 90% хүртэл хуваар бууруулахар энэ одоо хязгаарлалтыг одоо зохион байгуулалтыг арга хэмжээ авж байна. За мөн одоо энэ зах худалдааны төв бөөний одоо энэ худалдааны худалдаа үйлдвэрлэгчдийн байгууллагууд бол
ялангуяа шөнө 22 цагаас эхлээд өглөөний 6 цагийн хооронд татаа авалт хийх энэ ажлуудаа бол бараа бүтээгдэхүүн татаа авахын ажлуудаа бол зохион байгуулах одоо зайлшгүй шаардлагатай болж байгаа гэдэг нь анхааруулж хэлье.